Налах дөргийн чанмаа налах нийслэлийн өмчт үйлдвэрийн газрын ус суугийн удирдах газар төлөх ёстой 971 сая төгрөгийн усны үрийн асуудлаар нийслэлийн удирдах зөвлөлийн гишүүд хуралдаж шийдвэрлсэн байна. Налах дөргийн удирдлагуудын зүгээс олон жилийн турш хуримтлагдаж ирсэн үр учраас энэ үрийг тэглэх хүсэлтэй байгаагаа илэрхийлээд байсан юм а. Чухам энэ асуудлыг хэрхэн шийдвэрлснийг ус суугийн удирдах газрын дараагаас тодрууллаа. Нэг компани одоо хариуцлагагүй ажиллаад нөгөө компанийхаа одоо бүтээгдэхүүнийг авч хэрэгэлчээд тэрнийхөө өрийг өгдөггүй. Одоо нэг үүр хэлэх юм бол тэр иргэдээс авч хурааж авсан мөнгийг одоо өөр зориултын бус байдлаар ашиглаж зарцуулчихад тэрийг одоо нийслэлд асуудал тавиад ингээд өрийн тэглүүлчдэг ч гэдэг юм уу, хүчингүй олгочдаг гэднэр гэдэг бол тэр урд өмнөх засгийн газрууд байсан ийм шийдэл байж магадгүй. Одоо энэ жинчлийн засгийн газар арай тийм зарчмаар асуудлыг явахгүй байна. Тэгэхээр 900 сая төгрөгийн үрийг хэрхэн шийдвэрлсэн гэж ойлгох вэ? 900 сая төгрөгийн үрийг бол одоо энэ үйл ажиллагааныхаа одоо ашигтай ажиллагаагаар нөхөх л ийм шийдвэр гарч байгаа. Тэрнээс биш тэрийг үрийг хүчингүй болгодог гэсэн тийм шийдвэр гараагүй. Мөн Налах дөргийн орон сууцны 2300 гаруй айл өрхөд усны тоолоор нийлүүлэхэр болсон байна. За манай ус суугийн удирдах газрын хувьд бол энэ Чанман Налах энэ компани үйл ажиллагааг дэмжих Налахын ард иргэдийн усан хангамж ариутгах татваргын сүлжээний одоо найдвартай ажиллагааг анх үүднээс Налахын 2300 айл өрхийн хэрэгцээнд зориулаад 100,000 ширхэг усны тоолоор усгийн удирдах газраас нийлүүлэх ийм шийдвэр гаргасан. Энэ нь ойролцоогоор 280 сая орчим төгрөгийн үнэтэй ийм одоо хөрөнгө оруулалт болно. Гэхдээ Налахын иргэд бол энэ тоолуурыг одоо зүгээр бэлэг болгоод аваад тавьчихгүй тодорхой одоо үнийг бол төлнө.